Ахмад настан Монголын хүндэт донор Ямдангийн Нэргүй байна. 75 оноос цусаа өгч 40 гаруй литр цус бэлэглэсэн. Би 17 настайгаас хойш цусаа бэлэглэсэн Монголын хамгийн залуу хүндэт донор. Та ямар ч бүлгийн цустай байж болно. За, би тогтмол хугацаанд цусаа бэлэглэдэг донор. Бид гамшиг ослын үед ч тайван үед ч хүний амь авардаг. Би байнга цусаа бэлэглэдэг. Би 80 удаа цусаа бэлэглэж олон арван хүний, олон өвчтний амь насыг аварсандаа бахархалтай байдаг юм даа. Цус өгөх үйл явц бол маш энгийн. Амьдрал бэлэглэж аз жаргалыг мэдрээрэй. Бусдын эрүүл мэнд, элэг бүтэн амьдралын төлөө сэтгэл зүрхээ харамгүй зориулдаг хүмүүс бол донорууд юм.